За тэгээд gas station simulator дараагийн сав тоглох ёстой simulator болвол энэ gas station simulator ээ. Тэгээд мэдээж Dust Bowl гэдэг одоо ерөнхий одоо storyline та team нь бол тоглохгүй Tidal Wave гэдэг энэ version-ыг тоглоно. За тэгээд нэг нөхөр ингээд нэг юм одоо арал дээр ирж байгаа хгүй ягаад ч одоо энэ завныхаа энэ юун дээр ч гарчихсан энэ гэдэг. Айгуу тэнийг явж байгаа юм. Тэгснэ зав нь доошоо ороод байгаа хгүй. Тэг яг энэ одоо storyline дээр гардаг одоо main character нь энэ байгаа хгүй. За мен юугийн жоохон багсч идэхгүй л арай л чанга байна. За тэгээд за генераторыг очоод гэж байна. За тэгээд мэдээж энэ одоо ерөнхий tutorial хэсгийг нь бол ерөнхийдөө нэг алгас чи гэсэн бодолтой байгаа шүү. Оо генер. Яа зүгээр нэг олсон уйдсан ингээ байжсэн ингээд гэрэл ас. Тэр нь юм галам алтайчих шиг. За энэ дэлбэрүүл тэгээд мана ерөнхийдөө одоо газ стейшн бас хамт дэлбэрхий юм шиг байгаа гэж би одоо бодоод байгаа шүү дээ. За task completed. Used PC upgrade warehouse гинэ. За warehouse та болоодох гинэ. Аа, ингээл баригдчихдаг ээ. Окей. За 1001 fuel захаал гинөө. 1001 шүний үлгэр гэдэг шиг юм болох гэдэг юм гээ. За ажиграа. Мон delivery fuel. За 200 литртэй гэсэн л захиалч л та. Тэ? Cleaned warehouse гинэ. За warehouse-ыг оч цэвэрлэх чинь. Энийг ингэж шидэж үцхөө. Итэр одоо яг юу чи юм? За delivery. За fuel яаж байгаа юм бэ те? За тэр хооронд энэ загснуудыг шидий. Маа. Итэрийг бол ийш шидчихэд болно нэцтэй. Итэр бол нөгөө нэг замаг мамаг маяг тиймэрхүүл маягтай юм шиг биш тийм үү? Энэ загсыг бүр жаргаая чигш. А яг нөгөө итэр тийм загснууд нь ихтэй үхээгүй байгаа хөөхгүй гэж. Загсаар байлдаад май. Хөө энэ доотлоор бүр заваарсан юм шиг. За за дараа ирэх зэрэг зөвлөхөөс ямар амир их хогтой юм бэ гэж. За одоо тийш яв гэж рүү энэ дотор бол бүр жалганы л юм байна өө. Манаош. За бүгэнд бутерас пик аут газ за зав эрингуут нь юу яа гэж чинь. За тэр алтал нэний эдрийг жоохон цэвэрлэлцдэг. За итер метрийг бол бүгдийн л ингэж л цэвэрлэх л та. Аа эхний хүн ирдсэн үү? За. За сайн байна уу? Сайн уу? Сайн аа маа. Ярдгүм хэлгүү мэн те. Just as I wanted. Alright. За одоо яах юм? By parking lot гэнэ. Parking lot гэдэг юм бодлооч аагч. Фри. Окей. Танко. Thank you. Энэ parking lot-аар нь яа дэ? Машинууд ирээ зогссоол тэгэл юм хам авах л хэлвэтэй. За хүн ирсэн. Завд уурж байна. Са. Юу энэ та? Юу энэ та? Найзууда. Тана хамтсан төрөө ирээ бензин аваад явсан шүү дээ. Та хоёр таараагүй юу? Тэгэл нэг ой хот мотортай юм бэ. Тэгэл нэг зураг шиг газар лу үлгэр шиг өстө явах юм. За тэр орнд энийгээ цэвэрлэе да. Ингэсгээ төвч. За. За нэг боо зав ирсэн. Нэг боо зав гш. Төрөө хамаа чи чин зүгээр жижиг гэн тим завтай явсан биз дээ. Нөгөөс тага дээрэнтцсэн юм шиг зүтэй үү. За мен ч ямар ам ах те та нарын амьдрал. Мен өөрийгөө л яг чинь. За манайхаа одоохонд холдооч ээ. Холдооч. Зүтэй шиг. Ой, хэрэлдэт байхгүй.
Манах нэгдэг байна балан авгаа минь. Авгаа минь, мавгаа минь. А тэнд бас нэг юу байгаа юм биш. За чи энэ дэс хара копи хийж үзье. Ма. Йоо! 5183. High score baby. Нахилт байна уу? Нахисан копи байна уу? Копи. Аа байсангүй. Нэг л адс ирсэн юм байна. За мөнгөөрөө би юу авах хэрэгтэй наа? Төрүн чишин. Нэг бол улаан хувцастай ирэл, нэг бол хар хувцастай ирэл шээгээд. За за. Замчсан шатхан төгөр өгөх юу хоёртойгоо ярь чаддгүй шээ. Төгөр өгөх энэ төр гэж мгий. Энэ доторхыг юу хэвчэ warehouse хоёртойгоо цэвэрлчихсэн. Тэгээ ундаага захиалсан. За ингээд шалын сайхан шүрдээд симулятор тоглоомд үнэн гоё кафтэй юм. За бүгдийн цэвэрлсэн заа. Одоо тэр дундаа ирж байгаа байхгүй. Тэр хооронд энэ пошкнуудыг бас зөөх шаардлагатай наа. За эндээс копи хийж үцхүү. Копи. Аа яг наан бууч. Жохон тийшээ явал. За энэ хүнд үйлчлээд гээ. Чи бүр нэрээ юу хийж байгааг нь мэддэхгүй хам юм а те. Зураг шиг газар л үлгэр шиг явна гэдээ байгаа шин. Тэгэл н худлаа хаацлал явтыг. За хэрсэн хэрсэн. За байж байж очиод аваадах юм. Ундаанууд эцэхээсэн чи тэгээ тэндээс ирээд байгаа байхгүй ямар ч тийм хүн амтан байхгүй тийм жалганы газараас. За. За одоо эндээсээ авчаад одоо би. За чи одоо ингэн одоо энэ дээр Place. За. За ундаа ура, ундаа ура, ундаа байна, халуун ус байна. Үгүй халуун ус байна гин. Ус ундаа байна, халуун. Халуун хоол байна, ус ундаа байна. За чи ара анхны үйлчлүүлэгч. Гэс гэс ундаа. Халуун өдөр биш тийм өгшөө. За сайн сайн. Биш сайн штэ яа тэгш. Яа шатс. За энэ хүн юм авах гэдэг байхгүй. Окей. За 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 ингэсэн. За ойр орчим нь ол ирэх гэдэг. Цэвэрх болсон тий. Аа энд бас бахан. За ингээ идрийг нэг мэссэн гिचээд. За нэг тийм сонио өнгөтэй шингэн байна уу энэ дотор гэж. За ирэхэд цэвэрхэн болсон. Хоёр ундааны хөргөчтэй мэдээж хог аавна. Хог аавна. За одоо энэ хоёрыг хаяад. За ингичээд юу яа. Хэдүүлээ. Гарбаж хог аваарэ гэ дуудэ. За тэгээд биш үү ингэн. Одоо шээл хөдөлтөж аавна. За эндээс нёгийг авчицээ. Тэр цонхноос жоохон хол тавихгүй бол дракоч шаагаад идэв юм болоо. Нэг хит юм одоо алдагдaltaй ажиллаж байгаа байхгүй. За снаксууд. Эдрээс бүгдийн нэг нэгийг. За. Занкс хийгээд. Та нар жоохон цэвэрхэн байцльтаа энэ чс. Хүн ажилтгий штэ гөлгнүүдээ. Хөх
хөрхэн бизнес уугаас тий. За одоо 5 хүнд серв хийчихвэл тэгээ дараагийн левел, дараагийн таскийг биелүүлэх бэлэн болчиход байгаа хөөхгүй. За ингээд тэр нэг машин ингээд хог ачаад яваад өгч байгаа хөөхгүй. Тэгэнгүүт тэр warehouse-ийн үдэнд байсан хог, энд байсан хог, тэнд байсан хог бүгдийг нь ингээд нэг дор очиж авчдаг. Тим байлээ. Энэ юу юм? Оо, нар мар жаргалаа. Ингээд нар далайн хэрэг дээр нар жаргал суучих бас л гоё шүү дээ. 25 литр гэж байгаа байхгүй. Delivery fuel. Цог. 100 литр хэсгэлч. Окей. Окей. Бабай. Танку энэ нэг feed гэсэн тийм delivery guy юм биш үү те? За шитхан аа за манайхас онд авсан хүн хүлээж байна. Төр хүлээгээрээ очиж биш. Энэ хар халуунд өстэй юм малгайтай шахах юм. Энийг ингэж хийхгүй болохоор би сая нэг ундаага сканд болцохгүй. Окей. I'm sorry. Окей. I'm sorry. Окей. За тип авсан. $5 тип авчлаа. Окей. За тэгж байгаа, тэгж байгаа. За одоо $900 байдаг тийм үү? Энийг авахын тулд яах юм? Менежмент гинэ. За манай 24 цаг ажилладаг шатхан төгөөрөө ошшоо. Манайд ирээрэ манад ирээрэ. Манайд ирээрэ манад ирээрэ. Манайд тэгчих. Аа за одоо энэ дээрээ би эдрийг бүгдийг тавих байхгүй. Йос! Хойлоод юу супермаркет байгаа зү те? Зөв ундаа орчихсан. Идэж явах юм орчихсан. Оо $5 за. Dispenser gas station purchase 2 гэдэг юм хадталтаж авах чинь. За. Энийг апгрейд хийх хэрэгтэй юм шүү. Оо. Хоёр левелтэй болцсаа. За, апгрейд. Toilet warehouse гинэ. Аа, за. Машины юу хийчихэж байгаа юм шүү дээ одоо. Fuel dispenser гэдэг чинь. Автомашины хөвстэй. За. 10 юунууд хий гэж байна. Уу юунууд гинэ. Завинд 10 бензин. Тэгэхээр дахиад бензин захиалах хэрэг болж байгаа байхгүй. $600 юм байна, тэ. За одоо ирэхэд багасч байгаа хаа. Ахаад $100 бензин хийчи. Delivery ингээд дахиад $100. Окей, $400 юм биш тий. Биш $200 юм биш тий. Аа, гүлэг, алкохол, сигарет, зэрмэгний машин шээс. Тэгснэ. Оо, архинууд хараа, арх зарж болох юм байна. Тамхи зарж болох юм байна. Зэрмэг. Тэгээ скуба дайв. За. Төлөв юу яальта? Хамгийн хямдхан найлын 100 доллар гэж чинь. За, энийг аав. Аа, яя я базар байна. Яста тал дээр байхгүй. 0 нийлээ те 0. Оо, хөөх энд юм биш тий 0 нь. За, манахан цэвэрхэн. Цэвэрхэн бичээрэй. Би бас энэ чинь. Цэвэрлдэж шүү, цэвэрлдэн, цэвэрлдэн. 0 нь төлбөртэй шүү. За, чи төрүүлээ чи энэ төрүү ирсэн аахгүй. Энийг энэ нөхрийг ялцуулчаад. Тэгтийн манай снакууд арай жоохон. Thank you, thank you. Снакууд жоох юу юм аа? Үнэн арай жул юм аа, нэг $2 маллар энэ төр гэсэн тий. За, энэ юу юм? Pentroller, Canon гинү? Picklock гэдэг нь юу юм бэ? За, би мөнгө цуглуулж байгаад эдрээс авах хэрэгтэй байхгүй.
Тэгэхгүй бол одоо нөгөө нэг үйлчлүүлэгч төр нь орж ирээд юу байхгүй махгүй гэж салираа дундахгүй. За тэгээ би ирэх гэдэг нөгөө нэг симулятор тоглоомнууда. Ерөнхийдөө нэг жоохон тийм юу байдлаар хийж байгаа шүү одоо. Одоо нэг тийм цуврал байдлаар биш, ерөнхийдөө л нэг ревю байдлаар ингээд жоохон тэгээ тодорхой нь үзээд тийм үү юу болж байгаа, яаж байгаа, хийж байгааг нь үзээд ингээд тиймэрхүү байдлаар л явдгийн шүү. Тэгэхэд яг уу нөгөө цаг зав маань бас хомс болохоор тэгээд юу яагаад гэдэг шүү. Онлайн хийхээр тэрийг эдитлэх гээд суухаар надад жоохон яг үүндээ цаг зав алдахгүй байхгүй. Тэгэхээр ерөнхийдөө ревю байдлаар л нэг анги орно л гэж ерөнхийдөө ойлгох хэрэгтэй ч гэсэн. Гэтэ яг бай тэгээд цаг завтай олцвол нь ингээд онлайн хиймээр л байгаа надаач тэгээд яг үүндээ бол тэгээд суух тэм цаг зав алгад энэ толгой дээр юу шаац юм бэ? Окей, за скупер рент хий гэж байна. За хэдэн төгрөг байна? Аа, 400-ын цаас тийм үү? Манай 0-т ягаад орохгүй нь? Уул нь одоо хамууд энэ ч одоо дэлхийд байхгүй 0-т байгаа байхгүй юу? Тэ? Тэ ингээ угаадаг угаалт зуртай баацдаг. Оо энэ ч арай овоо юм авчдаг хамаагүй юу? Сайн биш гэдсэн мэтсэн бүр Tip of Iceberg гэнэ. Iceberg одоо TP-ийн хатан хаанлаа бай. TP хаанл юм байл л да. $500 таалсан. Юу яах вэ? Scuba dive гэдэг одоо нөгөө нэг усан чумдаг юм хэдүүлээ. Биш. Бич та паркийнхэн level 2 гээд нэгтцсэн биш. Тэгэл диспенсер энэ юу вэ? Boat party pier гинэ. 1000 ногоон гш. За тэрийг найраа дийлэхгүй юм байна. Хаа ногоо л тэр чинь. А энэ биш. Scuba dive. Окей. За би. Ой. Ингээ буруу юм дараад дит юм а. Delivery тэгээд scuba dive-аас хавийг сахиалах хэрэгтэй байхгүй. За. Scuba diving техник байхгүй гэж чинь. За чи. За. Product creation энэ нэдэ яг юу юм бэл? А эдрийг ингэж шин нөгөө нэг горил марил ята юм штэ. Энэ манат ягаад хүн ирэхгүй байна бэ? За, тэр газар байна. Тэгээ чи энийг яа гэж яах юм бэл? Алин 0 ордук юм байдгүй. Яалт л хүчээр барьж байгаа оролцолтой нь л. Манай тэр машин ирэхгүй ин яац юм бол? Алин тэр зам руу гарч үзээтгий. Энэ зарим нэг гейм багтад юу ч тэмлэл шүү дээ. Машин ирдгүй юм л шүү дээ. Энд юу болцсон юм? Оо, чагтан төгжээ хийцсэн юм шин. Уучлаарай, чамайг ил ингэж гарахас зайлаачдаг, яваач. За, яв, чашаа яв. За одоо явж гин үү? Яана бүр хогийн шүрэг нэг тийм авгаа маягтай л даанч тийм баха хүмүүс юус ирэхгүй байсан. Манад 0 ордог хүн байдаг уу? Тэр scuba dive байла. Тэр нь тэргээр хичээлдэг хүн байдаг уу? Даанч тийм баха одоо машин нэрж штий. Окей, ямар бензин заах вэ? Хуй. Гүлгч. Болохгүй юу? Scuba dive дээр хүмүүс байна уу? Equipment rental 5 гинэ.
Бэж нөгөө юу дууссан уу? За 10-ыг рент түрээслэх юм бэ шүү дээ. Дахиад 5-ыг захиалах юм байна. Delivery weapon in this town. Окей. За. Дахиад 5-ыг захиалцсан тий. Хай цагта хам ирсэн. Хам бензин ах уу? Бензин өгш, бензин өгш. Цус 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 цус. Бист. За за за. Аа за, одоо яваа те. Окей. Сиэпэр. Заа цэвэрхэн байл да. За, бензин ахаа захиалах юм байна. За, ингээл нэг өдөр дуусчихээн да хөрх. Оо, 50. Тэр нэг жижигхэн юмнаас $50 авч шít бузруу. Тэгтэл энэ нүү банд. Нэг заваа юмнаас ерөөсөн мөнгө болохгүй. Нэг загас яаж орж ирээд байгаа юм бэ? За, тэнд нэг хүн бас бензин авах гээд байна. За, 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 ортол, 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 ортол. За, би дахиад бензин эндээс захиалах болох. За, 100, 100 нугаан. За, тэнд юм ирчил, чи дөр үлээж гараа. Оо би одоо хит хуваах болчихоо. Айгу олон хуваах болчихлоо шүү дээ. Энд чи юу лээ? Скуба ямар юм бэ? Тэрэгс хаасан тий. Зал зал. Одоо чиний хэрэг юроос байхгүй. За, мана 0 жоохон заваан болоод шүү. Энэ ингээд бүр заваарлж үзүүл яа гэвэл дампуурд юм болоо. За одоо бид нарт бензин нэрхт туу байна. За эндээс энд энийг коллект үйлчлэх. Бензин байхгүй. Customer died. Yes! Та ухэш яс. Охин мод та нар. Scuba dive чинь тийм амархан хийдв ш цаа юу. Дурак код. За нэг хүн 0-д орсон байна. Car fuel гинэ. За. Окей. Нэг хүн 0-д орсон мэн. Тэгсэн чинь жоохон заавар болцсон юм уу? Окей, окей. За, цэц мэдх юм алах. За, одоо 7 хүнд үйлчлээ. За, тэгэл ингээл дуус. За, өглөө болж гин, тэ. За, хаа бензин захиалахгүй бол бензин дусчихлаа. Зя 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 0 ордог хүн байдгүй 0 орохгүй хамаа хамаа шис нүрэг юм те чиг шиг за зя зивч яриад байгаа за дуракуда өхвэ ха байна үнд шумж байгаа юм байгаа мó түр нэг хүн өхцөн штэ дуракуда. За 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 энэ үрээд ингээд энэ одоо цурал цурал бишээ. Энийг одоо цуралаар оруулах яах вэ чигш. Би өөрөө бас энийг тоглох тийм жоохон сэтэл төрөөд юм л та. Замч хийсэн энэ тоглоомыг ингээд энэ хүрээд ингээд дуусчихна. Тэгээд ямар ч хэсэн дараагийн амжилтгаар уулзсай бабушкала тэгээд чадвал үржлүүлэл бүр гоё алга хийгэл гоё алгаал тэгэл үзүүл хийчихэнэ тэгээд дараагийн амжилтгаар уулзъя бабушкала peace.